Дархуул аймгийн онцгой комиссийн шийдвэрээр Дархуул аймгаас гаргах болон иргэдийн бүртгэлийг Smart Дархан Ccom цахим хуудасаар энэ сарын 12-ноос 13-ны өдрийн 18 цаг хүртэл хийсэн. Нийт 784 иргэн явахаар 1246 иргэн ирэхээр бүртгүүлжээ. Дархнаас гарахаар бүртгүүлсэн иргэдийг өнөөдрөөс асуумж бүглүүлэн буцааж байна. Өглөө 9-өөс 15 цагийн хооронд хувийн унаагаар зорчих иргэдийг явуулах ажлыг зохион байгуулсан юм а. За өнөөдөр Улаанбаатар болоод бусад аймаг орон нутгахгүй явах 742 иргэнийг бид нар зохион байгуулалтаар орон нутгад нь Улаанбаатар бол орон нутгад нөрөх ажлыг зохион байгуулж байна. За өнөө өглөө 9 цагаас 15 цагийн хооронд бид нар хувийн машинаар явах 260 гаруй иргэдийг бүртгээд одоо явуулаад эхэлж байна. За өдөөс хойш 15 цагаас эхлээд Улаанбаатар руу нийтийн тээвэр явах болон бусад аймаг орон нутгад хөвсгөл болгон Эрдэнэ төө одоо нийтийн тээвэр явах хүмүүсийн бүртгэлийг 15 цагаас хийгээд өнөөдөртөө багтаагаад орон нутгад нөөрэх ажлыг зохион байгуулж байна. Зөвдөөс хойш 15 цагаас хойш нийтийн тээврийн хэрэгслэр иргэдийг буцааж байна. Явж байгаа Дархан Улаан аймгийн харьяат иргэдэд 60 хоног буцаж ирэхгүй байх нөхцөлийг тавьж байгаа юм аа. Өнөөдөртөө багтаан иргэдийг гаргаж дуусны дараа бусад аймаг сумаас ирэх иргэдийг хүлээн авах ажлын зохион байгуулалтыг хийнэ. За ирэхээр бүртгүүлсэн иргэдийн тухайд шалтгаан нөхцөлийг тодруулж байгаа юм. За харин Улаанбаатар хотоос ирэх Дархны иргэдийн судалгаа мэдээллийг тодруулахар аймгийн онцгой комиссаас нийслэлийн онцгой комисст хүсэлт хүргүүлсэн. За нийслэл олон улсын онцгой комиссийн тодорхой чиглэл шийдвэрийг үндэслэн хотоос ирэх иргэдийг татах юм аа. Бүртгүүлэхэд ямар нэгэн хүндрэл байв уу? Аа хүндрэл байхгүй байхгүй. Урагшилтар бүртгүүлсэн. Энд одоо хүмүүсийг ямар байдлаар гаргаж байна? Энэ асуумж өглөл гаргаж байна шүү дээ. Тэрээс асуумж өглөлчл. Хувийн унаагаар авчиж байна. Хувийн унаагаар. Дархны иргэн одоо гарах юм бол 60 хоног ирэхгүй гэж байна шүү дээ. Тэгж байна. Аа. 60 хоног ирэхгүй байх нөхцөлийг та бүтэн зөвшөөрч байгаа. Аа одоо тэгэл байна та. Аа Улаанбаатар. Аа. Асуумж өглөсөн аа асуумж өглөөл аа ингээл зөвшөөрөл нь гарчихсан. Хизээ бүртгүүлсэн мэт та 10 чөдөр уржигдар. Уржигдар чинь 12-нд. Бүртгүүл хэлэхэд ямар нэгэн одоо асуудал гарав уу? Күүгүй асуудал гараагүй зүгээр яг юм дээр нь дараал тэгээд бүртгүүлсэн шүү дээ. Асуултынхаа дагуу хариуллал. Хамхан хариулт бай. Би хотын хариулт. Эн чи амьдрдаг байхгүй. Тийм чи. Дахнаас гарвал 60 хоног ирэхгүй гэж байна тийм. Харин тэр л хэцүү байна. Уг нь болдог бол хоёр хүүхдээ аваад ирдэг болоод гэж утсан ч одоо тэгэл явах л болж таардаг шүү дээ. За сайн байгаад. За. За.